хөдөөгчнэсийг тав хүндэ танилцуулъя. За хөдөөгч маань дотроо 3 таслагатай хайрцагтай болж ирсэн. Ингэснээр та хүмүүсийнхээ бүтээгдэхүүн махыг одоо англиад хийх боломжтой. Одоо дээдлэлт нь хоньны мах, өхрийн мах, тахианы мах гэх мэтлэн махнуудаа жижиглэн англиж хийх боломжтой байгаа. За мөн таслага маань 3 ийм төрлийн 3 ийм хайрцагтай учраас багтаамж маш томтой. Одоо доор хөдөөгчтэй байлснараа нэгэн багтаамж өндөртөө болж ирсэн. Ингэснээр та хүнсний бүтээгдэхүүн махаа бол англиж хийгээд махтаамж нэлийн томссон байна. Мөн хөргөшний маань ханы зузаа маань нэлийн нэмгэн доторшлын багтаамж нэлийн томорч ирсэн. Бусад хөргөшнүүд гаднаас нь харахад том. Гэхдээ хан нь бол нэлийн зузаан байдаг. Samsung-ийн хөргөч бол маш нэмгэн хантаа маш том багтаамжтай болж ирсэн. За мөн хаалганы нугасыг сольж болдог. Одоо хөргөч болгон баруун гар тишгэ онгоодог бол Samsung-ийн хөргөч бол та тавилгандаа зохицуулаад нугасыг солиод баруун зүүн аль аль тийш нь онголох боломжтой байгаа. За мөн дотроо LED гэрэлтэй хаалганых нь хэсэгний таслагааны хэсэг бол нэлийн том багтаамжтай, тавиуруд бол нэлийн олонтой болж ирсэн. За ингээд хөргөчнийхөө гадна тохиргоон дээрээ хэдүүлээ танилцъя. За хуучин чинь бол хөргөчнүүд бол ихэвчлэн дотроо тохиргоотой, механик тохиргоотой байдаг гэсэн. Хөргөч хөлдөгч хоёр нь ерөөсөө нэг л тохиргоотой. Одоо 1-8-ийн хооронд ч юм уу 3 дээр нь тавиул нормал ч юм уу яг хэдэн градус тохиргоод байгаа, хэдэн градус хөлдөөд байгаа нь сайн мэддэггүй байсан бол. За одоо Samsung брэндийн энэ хөргөч маань хөргөч хөлдөгч хоёр нь тус тусдаа градус температурын тохиргоотой. Хүнснийхээ бүтээгдэхүүн тохируулаад градус температураа тохируулах боломжтой болжээ. За ингээд энэ хүү энгийн хэсэг байгаа. Энгийн хэсэг маань фридж гээд яг хөргөчний маань тохиргооны хэсэг 1-7-ийн хооронд та бүхэн хүнснийхээ бүтээгдэхүүн тохируулаад 1 химийн наривчлалтаа хөргөчнийхөө градус температурыг тохируулах нь байна. Энэ нь бол хүмүүс бол хөргөчийг бол нэлээд дотор нь сэрүүн байдаг болохоор хасах градустай байдаг гэж ойлгодог бол тийм биш ээ. Ер нь бол 1-7-ийн хооронд нэмэх градустай байдаг. Тэг градустай болоод ирэхээр хөргөчнө доторх хүнсний бүтээгдэхүүн маань хөлдөж өмсдөж эхэлнэ. Тийм учраас нэмэх градустай байдаг. Эндээ баярлалаа. Ингээд ер нь дараагийн бараа бүтээгдэхүүнийг ямар бараа бүтээгдэхүүнийг танилцуулга, ямар бараа бүтээгдэхүүний заавчлага хэрэгтэй вэ? Та бүхэн доорх хайгуудаа манай Facebook вэбсайт хайгуудаа бидэнд санал хүсэлтээ ирүүлээрэй. Ингээд та бүхэнд баярлалаа.